Бид та бүхэнд SMART WALLET хэмээх SMART сүлжээн дэх анхны бөгөөд цорын ганц хэтэвчийг танилцуулж байна. Энэ бол орчин үеийн ашиглахад тухтай аюулгүй криптовалютыг хэтэвч бөгөөд түүний тусламжтайгаар та өөр өөр криптовалютыг нэг газар хадгалж тэднийг хялбар удирдах боломжтой юм. SMART WALLET-ийн үндсэн давуу тал нь нэг апод хязгааргүй тооны хэтэвч үүсгэх боломж юм. Хэдэн 10 хэтэвч татаж суулгах хэрэггүй болсон SMART WALLET-д бүх алдартай криптовалютууд боломжтой байдаг. Энэхүү видеогоор би та бүхэнд SMART WALLET-ийн интерфейс ба үйлдлийг танилцуулах болно. Апын үндсэн цэс нь дэлгэцийн доод хэсэгт байрладаг. Цэсэнд 3 хэсэг байдаг. Тэдний зүүн талаас нь баруун тал руу нь нэрлэлцгээе. Хэтэвч, QR код, тохиргоо. Хэсэг бүрийг дараалан танилцуулъя. Үндсэн дэлгэцэн дээр нийлбэр дансыг доллараар харуулсан таны хэтэвчний виджет харагдана. Виджетийн доод талд тус хэтэвчэнд байгаа криптовалютуудын картууд байрлах бөгөөд тэдний дээр дансны үлдэгдэл нь харагдана. Хэтэвчэндээ шинэ криптовалютыг нэмэхийн тулд үндсэн виджет дээрх Add Asset дээр тогшно. Тухайн үед нэмэх боломжтой криптовалютуудыг харуулсан тоонх нэгдэнэ. Криптовалютыг хүлээн авах ба илгээхийн тулд хэтэвчний карт дээр тогшно. Хэрэв та криптовалютыг хэтэвчэндээ хүлээн авах хүсэлтэй байгаа бол Receive дээр тогшно. QR код нэгдэх бөгөөд та түүний скриншотыг хийж танд гүйлгэх илүү хэстэй хүн рүү явуулж болно. Мөн хуулах тэмдэгтээ дарснаар хуулах боломжтой хаягийг явуулж болно. Криптовалют илгээхийн тулд Send дээр тогшно. Нэгдсэн цагт та илгээх дүн ба хаягийг оруулах ёстой. Мөн та QR кодыг уншуулж криптовалют илгээж болно. Хэтэвчэн давтагдшихуй нэр одож, өссөн үедээ түүний нэрийг өөрчилж болно. Мөн та өөртөө байгаа хэтэвчнүүдийн харагдах дарааллыг өөрчилж болно. Хэтэвч хэрхэн нэмэх талаар дэлгэмгүй мэдээллийг тохиргоо хэсгээс харна. Цэсний 2 дахь хэсэг бол QR код юм. Түүнийг ашиглахдаа та зүгээр камера QR код руу харуулж, хялбар бүгөөд түргэн гүйлгэхийг илгээж болно. SMART WALLET апын сүүлийн хэсэг бол түүний тохиргоо юм. Тохиргооны хамгийн чухал хэсэг бол My Wallets. Энд та шинэ хэтэвч нэмэх боломжтой. Шинэ хэтэвч нэмэхийн тулд Add Wallet дээр тогшно. Нэгдсэн цонхонд та Restore Wallet дээр тогшиж, одоо байгаа хэтэвчийг оруулж болно. Мөн Create New Wallet дээр тогшиж, шинэ татгадшгүй хэтэвч үүсгэж болно. PIN код хэсэгт та PIN код зааж, эсвэл унтрааж болно. Харин Change PIN хэсэгт түүнийг өөрчилж болно. Face ID, Touch ID хэсэгт та нэмэлт аюулгүй байдлыг хангахын тулд нүүр эсвэл хурууны хий уншуулж баталгаажуулах боломжийг холбож болно. Transaction Confirmation хэсэгт та гүйлгээний баталгаажуулалтын тохиргоог хийж болно. Dark Mode хэсэгт та аппийн цагаан эсвэл бараан өнгөтэй хувилбарыг сонгож болно. Яг одоо SMART WALLET-тай танилцаж эхлээрэй. Android 8 APK-аас дээш хувилбарыг Android руу татаж авах боломжтой. SMART WALLET.com